Өнөөдрийн шүлэг Ж Дашдондгийн Сандруу хүн. Сандаг гуай шиг сандруу хүн орчлон дээр олон болов уу? Утасны хонх дуугармагц ухасхийж аваад чагнахдаа би чинь хэнсэн билээ гэж бичээчээсээ асуудаг юм. Сандаг гуай шиг сандруу хүн орчлон дээр олон болов уу? Өөрөө тэргээ барьчхаад өмнөө яваа хүмүүсийг алив хаашаа дийд дийд гэж амаараа чагнаалдаж явдаг юм. Сандаг гуай шиг сандруу хүн орчлон дээр олон болов уу? Юу вэ? Мархадаа. Аа. Чи юу хайгаад байгаа юм бэ? Нүдний шилээ. Нүдний шилээ. Тий. Тэгээ наад тавьдаа тавьсан юм уу? Мэдэхгүй, нэг газар тавьсан штий. Арай бөөрөө авчихсан юм биш үсттэй. Бөөрөө. Бөөрөө мэдж байгаа ч гэж магадгүй, чи бөөрөөгөөс нэг асуудаа, Маргадаа. Бөөрөө. Яасан бэ? Миний нүдний шилийг харсан уу? Юу гэнэ? Миний Юу асуусан гэнэ? Миний нүдний шил. Мэдэхгүй штэ. Чи зүүцэн байгаа биш үү? Миний толгой эргээд байна. Энэ юу болоод би Али би нүдэн дээр хийсэн чинь нэг юм болоод. Энэ чинь миний нүдний шил биш. Тэр Маргадаа, би бөөрөө мэдж байгаа хаа гэж хэлсэн штэ. Дахиж хүний юмыг дураараа авбаа. Хөөе, би энэ газраас олсон юм аа. Тэгээд Тэгээд нүдэндээ хийсэн чинь бүр толгой молгой эргээд наа чи ийстэй эвгүй мэн. Дотор муухай эргээд. За, би явлаа, юм олцсон. Ой, Маргадаа. Маргадаа, чи баярлаа гэхгүй юм уу? Бөөрөө. Чи тэгэж дахиж хүний юмыг дураараа авч болохгүй шүү, мэдэв үү? Би дураараа аваагүй, би газраас олсон гээд ах чинь. Тэгсэн ч гэсэн чи энэ хэнийх вэ гэд асууж болно шд. Би яг нүдэндээ хийгээд туршаа байж байхад чинь та хоёр намайг дуудаад исэн биз дээ. Маргад энүүгээр чинь миний шил хайж чи, миний шил хайж чи гээд л байсан. Тэгээ зөндөө хайсан бид хоёр. За. Ямар ч байсан олчлоо штэ. Би буцаад явлаа. Оо. Тэгээ би яах юм бэ ганцаараа? Бөөрөө, Маргадаа. Өө. Манай бөөрө мөрө хүүхдийн нэвтрүүлгийн дуус сурцгаая булан маань эхэлж байна. За, өнөөдөр бидний сурах дуу бол аль ийм ээ гэдэг дуу байгаа. Тэ, Индра? Тэ. Манай Индра надтай хамтарч энэ дууг заах байгаа. За, энэ дууны шүлгийг нь Ч Лхагвасүрэн, аяыг нь Б Шарав зохиосон байдаг юм байна. За, аль ийм ээ дуугаа эхлээд бүгдээрээ сонсъё. Дууныхаа шүлгийг хоёулаа хэлэх үү? Тэгээд дараа нь дуулъя те. За. Сайн өдрөөр зугаалаад. Сайн өдрөөр зугаалаад. Саруулхан гудамжаар явлаа би. Саруулхан гудамжаар явлаа би. Айлын эмээтэй тааралдаад. Айлын эмээтэй тааралдаад. Ахаа ээжийн боллоо би. Ахаа ээжийн боллоо би. Дүүрэн сүүтэй хувиндаа. Дүүрэн сүүтэй хувиндаа. Дүүтэн ядан гэлдээд. Түүртэн ядан гэлдрээд. Хөөрхөн эмээ ядраад. Хөөрхөн эмээ ядраад. Хөлсөн бурзайж харагдана. Хөлсөн бурзайж харагдана. Сайхан сэтгэлээ туслая гээд. Сайхан сэтгэлээ туслая гээд. Савтай сүүнээс дамжиллаа. Савтай сүүнээс дамжиллаа. Гэртээ хариад эмээ минь. Гэртээ хариад эмээ минь. Гэрдээ ирэхэд баярлалаа. Гэрдээ ирэхэд баярлалаа. Эрдмийн далай болдоо гэд. Болдоо гэд. Эрдмийн далай болдоо гэд. Эмээ намайг ерөөлөө. Эмээ намайг ерөөлөө. Буурал эмээгийн ерөөлөн. Буурал эмээгийн ерөөлөн. Баттай орших болно доо. Баттай орших болно доо. За, одоо бүгдээрээ дуулах уу? Дуулъя. За. Сайн өдрөөр зугаалаад саруулхан гудамжаар явлаа би. Айлын эмээдээ тааралдаад ахаа ээжийн боллоо би. Айлын эмээдээ тааралдаад ахаа ээжийн боллоо би. Дүүрэн сүүтэй хувиндаа түүртэн ядан гэлтрээд хөөрхий эмээ ядраад хөлсөн бурзайж харагдана. Хөөрхий эмээ ядраад хөлсөн бурзайж харагдана. Сайхан сэтгэлээр туслая гэд савтай сүүнээсэн дамжиллаа. Гэртээ хариад эмээ минь гэртээ ирэхэд баярлалаа. Эрдмийн далай боллоо гэд эмээ намайг ерөөлөө. Буурал эмээгийн ерөөлөн баттай орших болно доо. За, баяр хүргэе. Шинэ дуу зааж өгсөн Индрадаа баярлалаа. Индра, чи энэ дууг яаж сурсан юм? Гэртээ давтаж. Гэртээ давтаж байгаад сурсан юм уу? Хэн нэгэн чамд тусалсан уу? Тусалсан ээж. Ээж нь тусалсан уу? За, чи ч мундаг юм аа. Чи дахиад зөндөө олон дуу сураад манай үзэгч хүүхдүүдэд бас бид нарт зөндөө олон дуу заагаарай за. За. Баяртай. Чи яагаад хичээл дээр чихэрлэдээ сууна вэ? Даруй хураана. Дахиад ингэж болохгүй шүү. Мэдэмхий жалт ингэж хэлээд миний чихрийг хурааж авлаа. Өөрөө гэтэл хүнээс нуугаад өнөөх чихрээ хүлтгэж гарлаа. Мөртөө зүгээр суухгүй чи мөнгөөр тоглоно гэнэ хөө. Даруй мөнгөө хураана. Дахиад ингэж болохгүй шүү. Мэдэмхий жал ингэж хэлээд миний мөнгийг хурааж авлаа. Өөрөө гэтэл затай мөнгөөр зээрлэмэг аваад долоож гарлаа. Хэн чамайг сургууль дээр чавхаар харав гэсэн. Даруй чавхаа хураана. Дахиад ингэж болохгүй шүү. Мэдэмхий жал ингэж хэлээд миний чавхыг хурааж авлаа. Өөрөө гэтэл миний чавхаар хавийн шувуудыг харваж гарлаа. Үнэг чоно хоёр нэгэн өдөр явж байгаад гүзээ шар тас олжээ. Чоно өлсөндөө болоод ухасхийн дайтал үнэг байж байгаарай, байж байгаарай, байж байгаарай. Чоно оо. Энэ гүзээ шар тосыг чинь энд идэх зохимжгүй. Энүүгээр чинь олон амьтад явна. Шар тосноосоо үхэх ч хэцүү, байх ч хэцүү шүү дээ. Чоно. Тэгээд энийг чинь хаана идэх юм бэ гэж хэлэхийг сонссон үнэг Аа тэр уулын орой дээр гарч идье гэж хэлжээ. Чоно тийм хол уу? Тэгээд энэ гүзээ шар тосыг чинь хэн нь үүрэх юм бэ? Үнэг үүрэх яах вэ? Чоно минь. Ахилах гэж гөмөн хэцүү ажил байна даа гэж хэлэхийг сонссон чоно айхлах. За яах вэ? Би үүрье. Харин чи тэр айхлах чөлөө тэр ажлаа хийгээрэй гээд тэр хоёр замдаа гарчээ. Чоно замдаа үнэг юу хийж байгаа юм бол оо гээд эргээд хартал нөгөө үнэг чинь харин Яа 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 ямар хэцүү юм бэ, яа яа яа. Чоно хөөе үнэгээ, чи тэр хол очиж айхлаа, цаашаа яв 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 гэсээр тэр хоёр уулын орой дээр гарчээ. Чоно нөгөө зангаараа дахиад л ухасхийн дайтал үнэг байж байгаарай, байж байгаарай чоно хүү. Энэ гүзээ шар тосыг чинь хоёулаа идэхэд ер нь тохиромжгүй юм байна. Чоно уурлаж тэгээд чи идэх юм уу те? Тэгээд чи идэх юм уу? Тэгээд чи идэх юм уу? Үнэг үгүй гү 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 хоёулангийнх нь хэн нь ахмад настай мал идье л та. Чоно ахмад настай маань иднэ. Аа, намайг бага байхад сүмбэр уул довын төдий сүн далай шалбааг шиг байсан юм даа. Үнэг дүү минь. Гэтэл үнэг уйлж гарлаа. Чоно дотроо тийм ээ, би энэ удаа ч залж чарыг чадлаа даа гэж бодоод үнэгээс асууж гинэ. Үнэг дүү минь юунд уйлна вэ? Үнэг би уг нь бол гурван гавартай юм л даа. Гэтэл хамгийн бага нь чамтай хэцүү юм байна гэж хэлэхийг сонссон чоно эцсэндээ болоод үнэг эгч ээ та энэ шар тосыг ид дээ гээд яваад өгчээ. Чоныг явсны дараа үнэг гээд шар тосоо амтархан иджээ. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Тэгэхээр өнөөдрийн минь зочноор Элбэг минь ирсэн байна. Тэгэхээр манай хоёр найзтай танилц. Сайн уу Элбэг ээ? Сайн уу? Элбэг хэн гэсэн бэ? Элбэг. Аа, Элбэг юм уу? За,. Намайг Бөөрө гэдэг. Намайг Мөрө гэдэг. Элбэгээ чи хэдэн настай вэ? 6. 6. Элбэгээ чи тэгээд сургуульд сурдаг юм уу? Сурдаг. Хэддүгээр ангид? Одоо нэгдүгээр ангид орж байгаа бэлтгэл анги. Чи тэгвэл цэцэрлэгээ төгсөж байгаа юм байна те? Тий. Цэцэрлэгт ер нь юу юу зааж байна? Дуу, шүлэг, хонсог. Элбэгээ тэгвэл чи дуу шүлэг гэхээс бид гуравт уншаад өгөөч. За. Эхлээд тэгвэл шүлгээ уншуулах уу? За. За найзаа жоохон чанга яриарай. Би чи ийм том чигтээ харагдаж байгаа ч гэсэн жаахан дүлий болохоор сонсохгүй байна оо. Би ч гэсэн. За. Шүлэг. Хамгийн одхон амьтан хаана байдаг вэ гэж эрэгт амьдардаг зараанаас эрхэм заас асуужээ. Миний үрээ сэнхрийн мэндээс зөөлхөн амьтан энэ орд байхгүй гэж ээд зараа хариулжээ. Вау, баяр хүргэе. Чи яасан мундаг юм бэ? Чи дуу мэдэх юм уу? Мэднэ. Тэгвэл дуугаа дуулчих. Нэгдүгээр тоорой байшин байжээ. Өвөс өвөс давхарлаад байшин байжээ. Гинчон гарч ирээ хүүлээгээд хийсэд хийсэд алга болжээ. Хоёрдугаар тоорой байшин байжээ. Мөчир мөчир давхарлаад байшин байжээ. Гинчон гарч ирээ хүүлээгээд хийсэд хийсэд алга болжээ. Гуравдугаар тоорой байшин байжээ. Тосго тосго давхарлаад байшин байжээ. Гинчон гарч ирээ хүүлээгээд хийсэд хийсэд алга болоогүй юм аа. Яагаад алга болоогүй юм бэ? Тосго болохоор. Баяр хүргэе, баяр хүргэе. Чи вэ штэ доороо дүүтэй юу? Дүүтэй. Хэдэн дүүтэй? Нэг. Эмэгтэй юм уу, эрэгтэй юм уу? Эмэгтэй. Над шиг эмэгтэй гэж юм бөөрөө. Тэгээд охидууд чинь жоохон маягтай байдаг ш. Танай дүү тэгж гин үү? Үгүй. Чи дүүдээ хэр их юм зааж өгч гин? Анаа л юм заадаг. Чи бас эгчтэй байх нэ. Чи тэгвэл наад тоороо моороогоо дүүдээ зааж өгөөрэй заа юу? За. Элбэгээ чи дүүгээ харангаа гэрээ цэвэрлэх үү? Цэвэрлэдэг. Тэгэхээр ээж чинь чамайг шагнадаг уу? Ээж чинь чамайг ерөн магтдаг уу? Магтдаг. Чамайг юу гэж магтах уу? Баяр хүргэе. А? Баяр хүргэе. Баяр хүргэе дээ. Чамайг гэрээ сайн цэвэрлэж чинь чамд баяр хүргэе гэдэг үү? Аа. Гурваа гурваа. Аа гурав дөрвүүлээ нэг тоглоом тоглож уу? Тэгээ. Тэгээ. Хөшөө олж тоглох уу? Тэгээ. За тэгье. 1 2 3 гэнгүүт хөшөө олоод тэгээд түрүүлж хөдөлсөн нь хожигдоно. Ойлгосноо? За. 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 1 2 3 и. Толгой. Ёо. Толгой унах гээд байна. Толгой унах гээд байна. Бөөрөө. Толгой унах гээд. Яа яа би ёстой тийсэхгүй байна. Бөөрөө. Би чамаас олоод хожигдчихлоо штэ. Би уг дөрвүүлэх байсан. Толгой унах гээд байгаа юм чи би тэгээд толгойгоо ингээ унагаачих юм уу? Хүмүүс хүүхдүүд намайг шоолдог юм байгаа зү. Би чамаас олоод хожигдчихлоо штэ. Өөрөө том толгойтой болохоор толгойгоо дийрсэнгүүгээд маргадаа үзсэн үгүй юу? Өө, та хоёроос болоод би ч гэсэн хожигдчихлоо штэ. Өө. Элбэг чи харин тэвчээртэй үү вэ те? Харин Элбэгээ Элбэгээ. Чи ялагч боллоо. Ямар чи чи ялагч болсон юм чинь бөөрөө мөөрөө бид хоёроос нэг нэг асуулт асуу. Асуухыг хүссэн асуултаа заа юу. Бид гурав биш юм уу? За бид гурваас. Эхлээд мөрөгөөс надаас асуу. За асуугаарай. Элбэгээ. Чи эсвэл надаас асуух юм уу? Элбэгээ чи ямар тоглоомоор тоглох дуртай юм бэ? Spider-Man. Ямар юм бэ? Spider-Man. А, Spider-Man гэдэг юм. Spider-Man чи яадаг юм? Нөгөө тоглодог. Яаж тоглодог юм? Тоглохдоо нөгөө ингээд нэг юмд наалддаг. Тэгчээд нөгөө тэр унахгүй мөртлөө унацдаг тэр ингээд нэг юм дийлэх болохоор. Аа, нөгөө нэг хүн аалзыг яриад байгаа юм уу? Тийм. Би хүн аалз гэж мэднэ. Spider-Man гэдгийг сайн мэдэхгүй байсан байхгүй юу? Тэр чинь аалз. Аа, бас аалз юм уу? Чи өөр ямар тоглоомоор тоглодог юм? Бэтмен. Бэтмен чи яадаг билээ? Яа, ингээд нөгөө ингээ алтлынхаа амийг ингээд алуугалчдаг юм шүү. Нэг цус сурагч гаж ирээд. Тийм үү? Аа. Тэгээд наад Spider-Man, Batman хоёр чи юугаар ялгаатай юм? Spider-Man нөгөө Batman-ээс дүү нь байх аа. Дүү? Ах хоёр юм уу? Би нөгөө Iron Man ах нь. Iron Man гэсэн үү? Юу гэсэн бэ? Төмөр хүн. Төмөр хүн. Хөөх, төмөр хүн гэж бас байдаг байх нэ. Харин. Төмөр хүн гэхээр яад төмрөөр хийсэн хүн юм уу? Тийм. Эсвэл ээжээсээ төрөхдөө тийм төмрөөр төрчихдөг юм уу? Төмөр олоод? Энэ дээр нэг бууранг юм гарч ирдэг юм аа. Аа, гарнаас нь уу? Энд нэг эндээс биш ээ. Тэгэхээр тэр хүн төмөр хүн юу иддэг юм болоо? Төмөр иддэг юм болов уу? Чи мэдэх үү? Үгүй, төмөр иддэггүй, хоол идэнэ. Төмрөөс гараад. Тийм үү? Аа. Сонин юм аа, бүр сонирхолтой юм аа чи тэ. Тэгээд тэр гурав чи нэг айлын хүүхдүүд юм уу? Ах дүү гурав гэсэн үг үү? Үгүй. Өөрсдөө яг адилхан байгаа газартаа самцтай байдаг юм. А, зүгээр найзууд юм уу? Тийм. Чи тэгвэл тэднийхээ киног үзчихсэн үү? Үзчихсэн. Тулалдаж байгааг нь үзчихсэн бас. Хоорондоо тулалдаад байдаг юм уу? Тийм. Хоолой булаацалдаад балай юм шиг хоорондоо тулалдаад байдаг юм биш үсттэй. Үгүй. Кинон дээр уг нь гардаг юм аа. Аавтайгаа би нэг зурагтан дээр юу үзсэн нэг нөгөө Халктай нэг чонтой тулалдсан. Аа, за. Халк. Тэгээд нөгөө чон Халк нь доош унаа бас чонтой намд унасан. Тэгээд нэг унаад нөгөө дээшээ үсрээд нөгөө юм дээр гарсан билүү. Ээд үзэг болгоо мартсан байна. Аа, тийм үү? Аа. Тэгэхдээ гоё юм аа. Би тэр киног нь заавал олж үзнэ. Тэр киног эмэгтэй хүн үзэж болдог юм болов уу? Болно. Өөй, энэ манай мөрөө ойрд нэг эмэгтэй мэмэгтэй гээл хүмүүн болох гээд нөгөө сонирхол нэг төрөөд ах шиг байлээ. Ойр дандаа л эмэгтэй хүн гээл. Би чи гэхдээ хэзээ нэгэн цагт иши дээр хүн болчвол яах вэ? Нээрээ тэгвэл яах вэ? Iron Man-ы нөгөө буурангийг авчвал тэр зүгээр Iron Man биш, зүгээр хүн болчихно. А, тийм үү? Тийм. Уутай болохоор төмөртэй болчихдог юм уу? Тийм. Оо, сонирхолтой юм аа. Тэр буурангийг авчихаар хүчгүй болоод бүр унацдаг юм билээ доошоо. Аа, чи тэгээд өөр юу юугаар тоглодог юм? Өөр Халк. Халк гэж юу юм бас? Бас нисдэг юм уу? Үгүй, нисэхгүй. Үсэрдэг аймар хүчтэй булчинтай. Булчинтай? Надаас булчинтай юм уу? Үгүй. Аймар хүч булчинтай. Би ч бас булчинтай шүү дээ. Өөрийн нуурлал бол Халк болж хувирдаг. Аа, уурлахаараа шууд булчин гараад ирдэг юм уу? Тийм. Бүр өмд мөмөд нь урагдаад тал зүгээр шоос тулчин өөрөө. Бүр өмдөн үү? Үгүй. Зүгээр шоос тулчин. Шоор тулчдаг юм уу? Уурлахаар нь уу? Аа. Хамаг булчин гарч ирээд үү? Тий. Элбэгээ Элбэгээ. Чи онцох мэдэх үү? Онцгой мэднэ. Тэгвэл онцох даалгаач. За. Бид гурваас. За, авдар дээр алим байна. Авъя гэхээр айгаад байна. Идье гэхээр ичээд байна. Тэр юу вэ? Алим юм болов уу? Биш. Авъя гэхээр Алим байна. Идье гэхээр айгаад байна. Араатай амьтан юм болов уу? Биш. Мангас юм болов уу? Биш. Чихэр. Биш. Тэгээ юу юм бэ? Даахгүй байна. Бууж өглөө. Бууж өглөө. Лаа? Тийм. Лаа гэсэн үү? Тийм ээ. Асдаг лаа юу? Тийм. Тэгээ тэрийг чи алимтай зүүрлэж байгаа юм уу? Тийм ээ. Идье гэхээр идэж болохгүй. Авъя гэхээр авч болохгүй гэсэн үү? Үгүй, авдар дээр алим байна. Идье гэхээр айгаад байна. Авъя гэхээр ичээд байна. Тэр юу вэ? Лаа лаа. Тийм. Чи дөнгөж хариултыг сонссон шүү дээ бөөрөө. Би тэгвэл та гурваар нэг оньсого даалгах уу? За. За. Байшин дээр азарган дахиа өндөглөн өндөг нь хаашаа өнгөрөх вэ? Байшин дээр азарган Хагарна. А? Хагарна. Хагарна хаашаа өнгөрөх вэ гэж чинь. Байж та наа чинь тэгэл байшин дээр азарган дахиа өндөг. Азарган дахиа штэ. Хөө тэгээд тэр чинь Маргадаа. Ёстой мэдэхгүй байна. Зүүн тишээ өнгөрнө. Өнгөрөхгүй болов уу? Өнгөрнө штэ. Өнгөрдгөө өндөг гаргачихдаг юм болов уу? Өнгөрөхгүй. Ээ. Та нар Элбгээ. Чи дахиа мэдэх үү? Мэднэ. Дахиа чи эрэгтэй эмэгтэй гэж байдаг штэ. Тий. Маргадаа бөөрөө азарган дахиа чи хэзээ ч өндөглөдөггүй байхгүй юу эрэгтэй болохоор. Аа, азарган дахиа нь аав нь юм уу? Тий. Аав нь болохоор өндөглөхгүй штэ тэгвэл. Хэзээ аав нар өндөглөж ийсэн. Тэгэхээр бөөрөө Ээж нь өндөглөнө. Ээж нь л өндөглөдөг те. Тий. Өө нээрээ хоёр удаа нэг жижигхэн өндөг гарсан манай тахианаас. Манай тахианаас уу? Тий. Аав нь байдаг юм уу? Аав нь биш. Нэг азарган дахиа бүгдээрээ эмэгтэй. Бүгдээрээ эмэгтэй. Аха. Нэг азарган дахиа хар нүхсэн. Дахиад нэг дахиад нэг цагаан дахиа нүхсэн. Тэгээ хоёр дахиад нэг дахиа авцсан. Тийм үү? Нэг л дахиа авсан. Оо, тэгээд өндөг нь ямар юм? Чи өндгийг нь идэж үзсэн үү? Аа, идчихсэн. Ямар юм? Гоё. Гоё. Хотын өндөгтэй юу адилхан уу? Тэгээд Тий. дахианыхаа хөөрхөн өндгийг идээд тах чинь гоё юм уу? Гоё. Мөсөн дээр мөнгө аяга сас тэр юу вэ? Мөсөн дээр мөнгө аях сар. Сас тэр юу вэ? Цаас юм уу? Сар. Аа, Мөсөн дээр мөнгө аяга сар тэр юу вэ гинэ Маргадаа. Сар. Биш ээ. Сар. Ээ. Биш. Мөсөн дээр мөнгө аяга гэхээр чи сар Мөсөн дээр мөнгө. Мөсөн дээр чи мөнгө аяга тавьж болох юм уу? Болохгүй шүү. Болохгүй зү. Болдог юм болов уу? Болох байхаа бөөрөө. Болохгүй шүү. Тэгээд энд чинь тэгээ сар ямар хамаатай юм? Ха, оньсого. Оньсого. Хариулт нь оньсого юм уу? Тийм. Аа? Яагаараа мөсөн дээр мөнгө аяга гэхээр чи оньсого байдаг юм уу? Сар тэр юу вэ? Оньсого. Аа, сар тэр юу? А чи хариултаа хэлчихэд тэгээд хариулт нь тэгсэн чи оньсого байсан юм те? Тийм. Элбэг бидний толгойг их эргүүлж байна те. Харин тий, миний бүр сая толгой эргээ би чи бүр зөндөө олон юм бодоод ёо бүр хамаг толгой бүр жоохон өвдчихлөө. Манай нэвтрүүлгийн өнөөдрийн цаг дуусч байгаа учраас хэдүүлээ нэвтрүүлгээ өндөрлөе тэгүү. Тэгээ тэгээ. За.